Bless up. Soon as I wake up in the morning, I see dollar signs. Hi guys. Өнөөдөр өглөө гэрээсээ бараг 6:40 гэж гарсан болохоор найзтайгаа уулзах гэсэн амарцчих. Тохиромжгүй хувцам, цохиромжгүй биш зүгээр арай өөр хувцам байсан. Гэхдээ яг whatever тэгээд өсөө янзлаад бүрэг удаад гараад ирлээ. Тэгээд удаан уулзах болохоор амар гоё байна. Та амар хөрхөн ургацсан дотроо шинээр so cute. Миний биений юм ирээд бүр нуруу гэтэр амар өвдөд гэрээс ажиллаж байна. Гэрээс ажиллах үедээ гоё амраа тэвтээд ингээ босож явж маа зүгээр дэгээ ажил дээр хахаар ингээд яг сандлан дээр айгу олон цаг сухаар айгу тухгүй болоод гээд нуруу бүр өвдөд өгдөг. Чихэрлэг төмсний нүх. Two bananas. Самны даснаас хоёр халбаг. Би өдөр тавж байгаа уурагны хэмжээгээ ялуулах хэсгийг хичээж байгаа. Тэгээд ийм байдлаар бас уухаар гоё байдаг. Зүгээр хилээч гээд хэлсэн чил яа чи юу хийсэл гээд Мартин намны ментор өөрөө баярлалаас илүү хүмүүс баярлалаа л би нэрээ 100 хүртэл сормоосо хийлэхгүй зүгээр хийм хэлгээд сормоосо бодож байгаа тэгээд нэг гоё буудаггүй сормоос Асан. Тэна. Яг байгаад. Мэн зэн биш. Хатаа амар гой зогсоорчин. Одоо ажлынхаа нэг арга хэмжээтэй сууж ин тэгээд одоо 2 цагийн дараа биш багы цагийн дараа эхлэх юм байна. Тэгээд энд ингээд бэлдээ төлөө авах гэж төлөөгээд байж ин. Гадаад зочд бас байгаа болохоор орчлон төхөөрөмжүүдэд бэлдээ байж гин. Тэгээд Women's Empowerment Forum гэдэг болж байгаа. Энд манай нөхөд бас би
төлөвчин зэрэгтүүдэд шалгаад байж байна. Бидний одоо эзүүгийг шагшин одоо бахархаж байна. А тэгээд та бүхэн болоод биднэрт одоо урам зориг. Нисүү гайгүй хурдан дуусчдаг болох гайгүй. Thank you.